Анх дугаар Эрдэн бандит хутагтад ламингийн Ловсон Данзан Жансен 11-р жарны шаргачин тула жилийн 1639 оны хаврын эхэн сард Чингис хааны 30-р үеийн Хөндлөн Цөхөр ноёны аж ахуй болон мэндэлжээ. Тэрбэр 5 настада хувилгаан хэмээн тодорч 7 настада тойон ховрог болсноор Ловсон Данзан Жансен хэмээх номын нэртэй болсон байдаг. 1680 оны үед өөрийн хийдэг Баянхонгор аймгийн Баянзүрхийн Хонхор хэмээх газар байгуулж тэнд 44 тодорч 2000 гаруй лам ховрогтой 8 датсан 40-д дугантай сайн ноёнхан аймгийн төдийгүй халах Монголын шашны соёл боловсролын томоохон төв болгожээ. Эрдэн бандит Хамб Номонхан, Ханжин Жожил, Их Зурхаж, Гүн Ухаантан Шашин соёлыг дэлгэрүүлэгч 3 их зуулын нэг Ламингийн Ловсон Данзан Жансен бүлгөө.